So what's up, guys, өнөөдөр бол 3:27, цаг 5:36 болсон байна. Тэгээд NYU-гийн хайр ирсэн байна. Тэгээд хамтдаа зүг нэцгээе, guys. Яа, за эхэлцгээе. За, ороогүй л байна да. За, өнөөдөр бол Day 117 Гүнбас POV. За, одоо тэгээ танилцуулга хийчихээ за. Өөрийгөө танилцуулна ш. Найз. Танилцуулга танилцуулга зааш. За, өнөөдөр болохоор Эдигийн vlog-ын day 117 107 гэсэн. Тэгээд сая болохоор эпилэтээ дуусгаад одоо хооллогоо гарах чинь манай тэгэнд явж байна. Манай ирмүү. Орё орё. Аа, за доош доош. Өнөөдрийн бол юу лээ да. За, өнөөдөр ер нь бол жоохон хэцүү өдөр байлаа. Эхний 2 цаг чинь юм жоо, эхний 2 цаг яг би унтаад хэлсэн. Дараагийн 2 цаг болохоор тэгээ 2 цаг бүтэн тоо бодсоор байгаад дүнгээ 81-ээс 91 лөө клатчлсан байт юм аа. Яа, нэр өнөөдрийгээс ямар муухай эхлүүлв вэ? Юу ч NYU юу junction. Тэгээ угаасаа main campus руу apply-дсан байсан болохоор reject болохоо мэдчихсэн л та. Өө. За, өнөөдөр бол тэгээ маргааш бол ер нь 9-өөс, үгүй, 10 дугаар анги хүртэл ер нь ангиудын сүүлийн хоёр өдөр байгаа. Тэгээд 11 12 нь болохоор дараа 7 хоног бас жоохон хичээл мичээл дээрх шаардлагатай болсон байгаа. Ер нь тийм болохоор хүмүүс жоохон цөөхөн мөөхөн ер нь ирэхээ больчихсон. Тэгээ сая бол манай ангид нэг талан байлаа. Зочны баримтлан амь хямбан бүрэн оюун өөрийгөө хамгаалах хэмжээ Хамсан Ян, Хамсан Ян. Яа, за одоо лөө. Ер нь ногоо идмээр сайн идэж явах юм шүү. Баярлалаа. За, урд Анар явж байна. Манай ангийн атмал гэж нэрлэдэг. Цаанаас бол Гүү, ер нь өнөөдөр ирэхгүй байлээ. Хүмүүс ер нь жоохон амралт мамралт руу орсон байл. Чи ES лөө? Үгүй юу? Сая юм. Аа. За, тэгээ одоо хоол идчихээд үргэлжлүүлье. Аа, шүүш шиш Харин Ирмүүн чихэвчлэг аймар pop болсон байх. Харин Ирмүү сая наатан hoodie-гээ өмсөж илээ. Хичээл дээр hoodie-гээ өмссөн багшийн урд ингэж суугаад надад ард Ирмүү камер ард ингэж ингэж наад юм байхгүй те. Байхгүй. Одоо шалгалтын Манайх шалгалтаа авсан гэж одоо. Тэг. Хөөе, уг нь бол энэ Эдигийн vlog-н дээр нь Ирмүүний чихэвчийг авсан хүн буцааж өгөөрэй гээд хийж хийсэн болохоор байхгүй. Гэхдээ гол нь энэ чинь нэг 10 хоногийн дараа л орно шүү дээ. Нөгөө нь чихэвчээ хулгайлаа бүр өөрийнхөө болгоцсныхан дараа. За, тэгээ ер нь бол хэлж байна. Манай ангийн Тэрэглэлийн болон Ирмүүний чихэвчийг авсан хүмүүс буцааж өгөөрэй гэж байна шүү. Чи ер нь нэр дүнгээ гаргаач өчигдөржингөө л би 60-таа явж гин гээд. Яа, за одоо миний дүнгүүдийг харах уу да. 4K дээр. Муу дүнгүүд нь гарч ирсэн. Яа, за яг монгол хэл дээр эртээ явж байна да. Ер орцсон юм. Ер орцсон. Намтаа. За, өнөөдөр нийгмээ сайжруулаад тэгээд калк, за калк ч болцсон. Нийгэм дээр юм байх 0 болцсон. Харин тийм билээ. Макро бол би ер нь яагаад ч эртээ гарахгүй юм байна. За үж, за энэ юу болж байгаа лээ? Genetic search. Нэг ийм жоох байгаа чи. Whoa. Kind of like feels like the stuff they put in between walls. Oh my God. You know what I'm saying? Like Ямар эвгүй юм. Feels like that. Doesn't it feel nice? This is good. It's kinetic sand. Nah. We're stimming. What? So you seems like you're not sensitive, overloaded. It just feels weird touching this. Yeah, that one feels weird. I agree. Why even is this? What is this Stress for? free. Trying to make you guys a little bit stress less Oh, doing finals. I know a friend that needs this very much. Who? Bring My him friend here. Shandis. Oh, is it the matte glasses? Yeah. Meta? I'm recording this as of this moment right now. Really? Yes. Do you see this light? Light? Yeah. Is the quality nice? I think it's 1080, or it could be higher than this, but I don't know. Am I allowed to take this? A little bit. You can take a new one if you want. No, I'm just going to take this. Okay. Thank you. No problem. За ингээд сайхан өөртөө гоё. Өнөөдөр ч ингээд тоглох юм болж байгаа юм байна. Чи үгүй Ирвин, зүгээр experiment. Чи надад өгч. Үгүй, Ирвин, зүгээр Ирвин, хүрээ дээрээ. I'm gonna make you Hitler. Хүрээ дээр. Хүрээ дээрээ. Чихвчээ чи. Үгүй, зүгээр чихэвчээ дал гэж Hitler doesn't have чихэвч. This is my eyes. Миний хүн нүдний өрж байна уу? I нарэ. But this man's trying to give me the Hitler mustache. Чи наалдахгүй. Ингээ уруулаа жими. Жимээ. Яа, за яг л Хитлер юм да. Тийм байгаа зү. Аймар хуурай болоод байгаа. Манай хоёр Индиан. Tolerating. Hell no. За яг энэ Malaysian гэж магадгүй над цэвэр Индиан. Тайчлах нэрээ. Тайчлах яг. Тайван дээр ч байгаа тайчнаа. Би уг нь кат явсан. Тэгэхээр буцаад таргалцсан 69 байгаа. 69. Аха. 69 тарган гэж юу? 69 аймар тарган. Чинийх тэгвэл 71 юм шүү. 73. Чи чинь гэхдээ миний бодвол бас жоохон өндрийн ялгаас жоохон гараад байна. Жоохон л гарах байх. Жоохон л юм нэ барьж. No, чихэж. Миний аймар Гайгүй. Нүцгэн боош. Хэний? Аа, гай. Эмхтэй гэж бодлоо шүү. Анхааруулж анхааруулаа. Манай ADS нь бол тий. Лац. Зэ чи лац яаж гаргаад? Чи лац номтой тагш юм байна. Лац гарч байгаа зү. Баруун гавьгаараа зүүнгээр арай жоохон жижиг. Тийм биз? Тийм ээ. Нүцгэн өрхөн харж байгаа. Манай бол тэгэл бассейн масанд орохдоо ах нар чинь ингээл сайхан бүр аймар нүцгэлсэн боо жижигхэн боо тийм унжсан. Бүр бахархалтайгаар яваашаа. Би нэг сайхан 80 руу орсоо болж чадна. Өөй 80 орол чи нэр гэсэн зэст шүү. Бүдүүн болно гэж юу? Чи аймар бүдмар юм. Би чи одоо 73 74 байгаа шүү дээ. Нэг 80 зөрөө гарахгүй надад. Мэдэхгүй. Мань бол 70 руугаа ороход ер нь abs нас шууд байхгүй болчихлоо. Яг тий. Би саяхан 150 тань тэгээд 150 хүнд юм бэлээ. Deadlift уу? Өөрийгөө double шүү дээ. Би чинь 73 тэгээ өөрийгөө double тарч. Хөлж чи 140 бол явж. Гайгүй. Миний deadlift unofficial record 140. Unofficial. Тий. Миний гол official биш л байгаа. Минийх unofficial байхгүй. Баталгаажуулах юм байхгүй. Гэхдээ би өөрөө баталгаажуулж байна. Би гайгүй. 4150. Тэгэхээр сая хоцорчлаа да. Хоцорчлаа даа. Нахио. Хамтгүй байна. Хамтгүй байна. Энэ Эдийн vlog нь яг хэзээ дуусах юм бол ер нь хэзээ Vlog хийхээ болих юм. Бараг 30 40 жилийн дараа яг адилхан vlog гад. Эди зүгээр ерөнхийлөгч болсон. Hello everybody. Үгүй Day 10 of being president. Үгүй Эди яг энэ fame ашиглаад ерөнхийлөгч болсон шүү дээ. Улсын хурлын гишүүд шиг л бүх ер нь бүх яхахлаар улс төрд байх хэвээр. Тэр шиг гараад. Эй. Энэ одоо оруулсан шүү дээ. Тийштэй шүү. Асаа. Манай Эд яг юун дээр ажиллаж байна? Брошюр хараа сууж байна. Аль сургууль юм? Луис гээд. Чи одоо дахиж хэдэн сургууль apply гэж байна? Бодчихлоо энэ да. Мань одоо 9 сургууль руу 7 reject лчихлээ шүү дээ. Үлдсэн хоёр нь юу юм? Albion City хамт. Albion. За Albion руу орчихно гэж найдах. Манай яг City Hong Kong руу бас найдах. City анда интервью явуулаад байгаа гэсэн шүү дээ. Ирсэн гэж магадгүй хаа. дээ. Чан дээр сургуульд орсон ямар байсан камер. Үгүй бас л жоохон хэцүү л. Одоо жоохон өөр сургууль apply хийж үзнэ явчихсан. Анда Европ юм. Энэ мань Лайден л явуулна. Манай Лайден гэмийг харлаа л. Лайден дээр манайхан гол major таарсан юм. Тэгээд хугацаа нь 4 сарын 37. Drink till I'm drunk, smoke till I'm high, castle on my head, wake up in the sky, you can tell me I am fine. I know I'm super fly, I know I'm super fly. За энэ хэсгээс тэгэл яг л орж байгаа юм даа тэгэл. Vlog авчихсан. Vlog хийчихсэн шүү дээ. За юу цон залгасан. Өнөөдөр эрч хүчтэй угтаараа манайхаа та нар бол өөрсдийнхөө амьдралын гол түлхүүр нь та нар өөрсдийнхөө амьдралыг шийдвэрлэх гол хаац нь гэдгээ та нар өөрсдөө ойлгох хэрэгтэй. Бусдаар битгий удирдвал, бусдаар битгий өөрсдийнхөө арааг соливол, бусад хүмүүсийн үзэл бодол та нарт ямар ч хамаагүй. Өөрсдийнхөө тархиар явсан цаг та нар өөрсдийнхөө гараар амжилтыг олох болно. Би та нарт итгэж байгаа шүү. За энэ сая манай хөөж байлаа. Сайхан үгүүд хэлж байна. Гач нэг Porsche Morsche сууч нэг хаазар тоглолт. Тэгж хэлж нэрээ. Тэгээ мань Ламбо захиалчихсан орж ирэхгүй байна. Өө хоёрхан уу иш чаас. Мань өглөө дөрвөн батлераараа дөрвөн Porsche-гоо унуулж ирлээ шүү дээ. Үтгэт Porsche ч дээ одоо тэгэл нэг хогийн цэг шиг л нэг болж байгаа юм дөө. Мань одоо таван Bugatti оруулж ирье гэж бодож байгаа. Bugatti ч дээ хогийн За сайн байцгаана уу? Энэ бол манай найз их түшиг өнөөдөр энэ NYU Шанхай тэнцсэн байгаа. Түүндээ баяр хүргэцгээе. Намайг шанцыг ер нь бүгднийг савсан амар гардаа. Сургууль бол яг үнэндээ хэд ч хамаагүй шүү дээ. Амьдралыг ч тодорхойлохгүй. Агстанаа тэгвэл явчаач. Манай түшгийн Боовын Динза баруун төмсгийн цөндөл зүүн төмсгийн цондоолоо гэж шүү. Яг боо TX Динза. Годзилла Динза модзил. Динза Динза Динза. Одоо энэ vlog ыг нээж авнар үзээ гайхаж байгаа. Бүгдийг кадлын слайд байгаа шүү. Манай эд чи одоо хэсийг аваад Катлин гэж байгаа л оруулдаг хүн. Мэн анда бүр амар эсвэл нэр катлтай шүү. Сая бол ер нь бол гайгүй нуудад түүж байгаа л. Сая бол ер нь гайгүй байлаа. Хөөжигийнх бол гоё байсан. Түшийнх тэр яг динзавр хүртлээ гайгүй байсан. Тийм мөхгүй юу? Тийм л энэ. Аа манай доотлын ангийн мөнх түшиг хичээлийн цагаар одоо гарч явж байна да. Энэ одоо хаашаа явж байгаа юм бол? Ганцаараа явж одоо яг юу хийх гээд байгаа юм бол бильярд олон. Аман нэж танда. Анашаа тод тан нээж анд зүгээр нээж. Зүгээр нээж анд. Эй, чиний хийж байгаа Би чи яг гой сууцсан байгаа байхгүй юм. Чиний хийж байгаа би. Би хичнээн сууцсан. За над тэр яаж юм. Энэ нас ер нь бас суучлаа. Би анда чамайг чинь хамгийн том амаа ангаад. Чи одоо хамгийн цаас занар манай дэлхийн рекорд мэтгэс. За манай мөнх баатар сууж байна. Намаа нэж та хэр том нэг харъя. Амаа ангаа. Амаа ангаа. Амаа ангаа чи бади. Зан зан. Амаа ангаа чи та хэр том нэг харъя. Чиний ам чинь нэг Үгүй ан нартай харьцуулах гэдэг надад. Биш биш. Ан нартай харьцуулъя данзаа. Тэгээ чамайг харьцуулъя. Тийм. Аа нэг. No. I know I'm surprised. Эд одоо энэ хэсгийг арай оруулчихгүй л гээд тэ. Оруулнаа. Арай оруулчихгүй хаа. Хүмүүст POV гэж л оруулна. Дуусаа шүү. Өнөөдөр унтчихдаг гэж шүү дээ. Залхуу өрөөд нь хичээл гэсэн. Мань нэг энэ влогон дээр галзуу мичтэй юм. Миний бодвол гараад нэг сайхан 5 7 онд юм болов уу? Энэ аваар жууртан юм та. Тэр хин муухай шүү. Муухай их дургүй гадаа ингээд. Гэхдээ андаа ирээдүйд авахын юмыг бас худлаа ярина ярина гэж бас болохгүй шүү дээ. Ирээдүгөө зэмж байгаа байхгүй. Аа тэгэхдээ өнөөдөр ч уйтгартай өдөр байна. Юу ч болохгүй. Анда чи ер нь хэзээ влогоо дуусгая гэж бодож байна? Яг 2025 оны 6 сарын 18-нд. Яа за. За өнөөдөр болохоор дээд 107-гийн үргэлжлэл тэгээд манай сургууль дээр нэг газар хөдлөлтийн сургалт болж байна. Манай дэс нь бус нь ер нь хүүхэд болгон дээр толгоон дээр юмтай явж байна. Зоод авах үе тэгээ. Зээж сургая. За ер нь газар хөдлөлтийн үеэр ингэж гоё сайхан тайван болгох та. Гарахгүй гарахгүй. Гарахгүй шүү. За Гурван. Аз тэгэл энэ сургалтанд нь одоо сууя дөө. За одоо яг энэ юу болж байгааг нь влогон дээр яг дээрээс харуулж өгөх тий. Яг зэрэгцээ эцэг эхчүүд бидээ хүүхдүүдээ аваарай. За манай анги тэр орд байна. Хүүхдээ ангуудаас За. За юу? Влог. Би өнөөдөр сая л ирсэн байгаа. Урлаг үйлсэлтэй бэлтгэлээ сууна. Өнөөдөр өглөө MI reject болсон. Тэгэхээр би Америк явах хурдан гэж бодсон. За 9 for 9 rejection уу? 10 for 10. За баяр 9 for 9. Баяр хүргэе. 100% rejection. Дөрвөн waitlist-ээс байгаа юм уу сайн чи. Мама тавиач. За гайгүй шалга гарсан. Дээрээс унах унах. Багш. Ирсэн хүүхдүүд ирсэн юм уу? Хаанаас ирж байгаагаар вэ? Газар унаа тусгойж мойжоод. Хоосон цал. Bleeding. Биеэ өгчөж. За өнөөдөр юу вэ? Өнөөдөр юу хийв? Хувийн амьдралаа сайхан ярь. Яагаад? Найз газар явсан. Өнөөдөр зүгээр гэртээ суулаа. Та зүгээр 25 хүүхэд. Чи юу ямар гавьяа хийс байгуулсан гэж гэртээ онож байгаа? Би унтмаар шүү дээ. Юу байгуул хийж хий гэж байгуулсан юм? Йоо. Гой сайхан яг яриад өглөө. Хүн юуны тусалцаа хэрэггүй. Өөрөөр. Айгу ах уу. Сая маяг бол хүн Хэдэн хүн байгаа? Хаашаа тоолч. 1 2 3 4 5 5 яваарай 6. Багш нар бол сургуулийн бүртгэлээ өгнө шүү. Ямар хүйтэн юм бэ? Та сайн хаашаа урьсан? Намсаар хараад. Хотлоо өнөөс ном авчихлаа. Үнгүү гаргаж хөөс авсан. Тэгээ шанцын хэнд байгаа юу? Шанцын ном нь хэвэлсэн. 18. Степлер байхгүйсэн юм. 18. Гүмбат яасныг би олон түмэнд хийж байгаа заяа. Гүмбат штэ. Гэхдээ газар хөдлөлт бол ийм гой сайхан замбраатай ч харагдаач. Манай тэгэл шууд хувь хүн өөрсдийнхөө амь насыг бодоод Миний дуудтай. цугларахгүй шүү дээ. Мань бол тэгэл гэр лүүгээ шууд тэр зүг шүү дээ. Мань баяр. Байрнаас дарууцсан болчихсон. Тэгээ Japan Town-ы доор ингэ дарагдсан хүн ингээ. Гэхдээ Japan арай нурчихгүй хаас. 100 уушсан уу? Юу ууршлаа мó? Ууршлаа. Яа. Манай нүр аялааш. Бичлэг хийгээд байгаа юм. Асрын тийм хийж байгаа. Яагаад нэ? Хийж гинөө. Чи нэг яг сайхан тэр За, тэгээд зогсоод энэ зургийг авч. Өнөөдөр бол 2024 оны 3 сарын 2 сарын 27. Тэгээ өнөөдөр маа сургууль маш хүнд гамшигтай нүүр тулсан байна. Бид эндээс хэзээ харихаа мэд. За. Газар хөдлөлтийн сургуульд хийж байна. Тэ. За тэ. Маш их. Тэгээ ер нь бол одоо аав ээжтэй дахиж хэзээ уулзахаа мэдэхгүй байна. Гэхдээ арих хэсгээ мэдэхгүй те. Энэ бичлэгийг би хүн олж үзэхийг мэдэхгүй байгаа ч гэсэн тэгээд хэзээ нэг өдөр намайг үзээсэй гэж бодож байна. Энийг хийж шалтгаан тэгээд хэн нэгэн ингээд те миний одоо хүсэл мөрөөдөл бүх юмыг үргэлжлүүлээсэй гэж би хүсэж байна. Тэгээ өнөөдөр тэнгэр хальт бүрхэг байна. Яг л бидний ирээдүй шиг. Сонссон уу? Сонссон Юу вэ? Би энд ингэж хэлж байгааг нь сонссон уу? Юу вэ? Энэ сая миний boyfriend юм. Маргааш би ивэ оруулах юм бэ энд миний boyfriend. За та нар сонссон байх тэгээд хэдий одоо ерөө өнөө маргааш үхэж байгаа нь бат болсон байхад ч гэсэн амьдралынхаа сүүлчийн мөчийг маш шанс Гүмбэгийн боовыг үхэж дуусгахыг хүсэж байна. Энэ мэдээж ойлгомжтой. Гүмбэгийн гуусаа Чи миний энэ минийх. Аа. Гэтэ яг үнэндээ энэнээс л энэний боов илүү сонирхолтой. Манай хүний боов ингээд хоёр алим шиг ийм хэмжээтэй. Сая бид нар ангид ярьсан байгаа. Цэнхэр өнгөтэй. Мэдээж дотор нь мэдээж доохтой. За тэгээ сахар шараар тавьсан гэсэн шиг. Чацаг шиг тийм яг шар бороор тийм л болсон. Тийм. Оо ёстой гэж ярьсан. Тэрэг баг. За шилүүлээ тайлчи. Улам байна уу? Өө нарны шилөө яагаад юм? Байхгүй байхгүй. Улам байхгүй, шүр байсан, ишиглэн байхгүй, эмүүжин байгаа, эмүүлэн их шиг байгаа, энэрлэн байгаа, энэрэл байгаа, эрдэнэлэг Байхгүй. Гэрлүүгийн иргэдийн Жаахан Хүүхдийн цугларал хийж. Ийм жаахан өнгө байхаа. Би тэр За арай өндрөөс За за хас байна. Маань одоо өмсөн юм байж. Йоо. За тэгээд одоо тийм та нарын харж байгаачлан юу? Яа мэдэхгүй хичээл хийсэн байх юу? Та нар харж байгаа шүү дээ. Гэрлүүгийн ерөөсөө бүх оршин суугч гарч ирсэн байна. Гэж мэдэхгүй. Гамшигт байдлын төлөө тэгээд бүгд хүчээ нийлүүлж байна да. Тэгээд ерөнхийдөө нэг цөөхөн уулзалт муулзалт хоббигийн талбайд хийх шатдаг ч юм уу тийм юм болж байгаа шиг. Заал авахар үзээ гаргадаггүй л юм шиг. Энэ юм. Тэр ажиллаагүй. Энэ юм бүр өчигдөр яаж күхлүүлсэн мэдчихээс бүр арай л күхлүүлсэн. Шид дараалал. За үгүй тий хоёр тийм нэг амархан зүгээр тийм залхуу юм даруулцаас Аль баг нь хамгийн их ялсан юм? Хүчсний баг зөө талцсан мөртлөө би Хүска ээди мөртлөө тоглож шээ. Чи зэгэл буруу сонгочих. Үгүй тий харин одоо өнөөдөр тий бүр өнөөдөр нэг баг сонгоч. Өнөөдөр эсвэл нэг хоёр баг маг тоглож. Зүгээр сайхан монгол бичиг хийлээд цагссан. Монгол бичиг цаахгүй шүү дээ. Өнөөдөр угаасаа бүжиг дуусчих гэж байгаа шүү. Хэддээ нэрээ тав дараалж Монгол бүжгээ хэлж. Монгол бичиг Хэлж андаа. Манай нуусаа ирээгүй. Аа? Өнөөдөр баг өнөөдөр. Үгүй ээ. Гэтэ мөс их байхгүй мэлээ анд өчигдөр. Өчигдөр чи ганцаараа Юу сонсогдсон. Худлаа жүжид даруулаа. Яац Би чамайг ямар хүмүүс юм мэдэн шүү. Яс алсан уу? Өө за юу гэж хараад байгаа өө энэ хараад байгаа өө чи нөгөө тийм хаа. Энэ бокс бокс чи гарах юм. Бокс бокс. Гэтүү толгой доошлол. Өө чи. Тэр ингэж байгаа чи ганцхан олон дэш чи. Гараа өрч тоо. За баярлалаа. Манай яг хийж байгаа юмыг их эцэг эхүүд хараад жоохон буруугаар ойлгож байгаа юм байна. Одоо яг яаж орж ирсэн яг тэр хэсгээр бид нар орно. За мань энийг эдит багтааж авах шиг байна. Хийж гэн андаа энэ хийж гэн хийж гэн энэ хийж гэн андаа мань Баттайр ах шиг таг хийгээрэй гэж эдит хийсэн заяа. Мань яг энэ бичлэгийг чинь клип хийгээд Баттайр Чи гэхдээ ойр дуруу өрөөд байгаа шүү. Энийг бол шууд явуулчих штэ Баттар бичлэг. Шууд явчих уу. Хаашаа явсан бэ? А? 12 Орохгүй. За. So pissed off, man. За манай улсын хөлсний бэлтгэл маань тарлаа. Цаг бол 6:29 болж байна. Аа. Өнөөдөр энэ их гоё юм. Одоо сагс тоглолт нь ер нь их гоё юм. За. Аймар гоё гоё сонссон. Юу чи? Яагаад яг энэ цээшээс бодсон. За маань хүүскэм сэт суусан байгаа. Тагарцсан. Гайгүй байна. Гайгүй байна. Энд биш үү? Наа чи iPhone Type C Чам iPhone-ы юу байгаа юу? байгаа. Цүнхэн байгаа юу? Аа. Маж очоод авчих уу? Аа. Ерөнхий нэг орлогын хөлсний бэлдсээр байна. За тэгээ хэзээ болох гээд байгаа чиний гоё тодорхой хэлээд байгаа. Чи энэ жоо мэдэхгүй л байна. 4 сарын 5 ман. Тэгээ 5 ман лан ман. Аа нар бол 5-нд юу? Манайс мэдэхгүй. За тоглоом 4 сарын 5-нд өдрийн 12 цагаас эхлээд үйл ажиллагаа нь эхэлсэн. За манай хэдийн тоглолт ойролцоогоор нэг 3 цагийн үед эхэлсэн. Тэгээд дараа нь дахиад нэг 5 цагийн үед юу яг бүжиг эхэлсэн. 3 цагийн үед дуу нь эхэлсэн. Тэгээд оройн 7 молоо гээд юу чөлөөт бүжиг эхэлсэн. За Тэгээд тиймэрхүү. Мэдээж манай анги бол хожино. Хожсоор л ирсэн. Угаасаа хожино. За тэгээд нэгд орохын төлөө үстэй. Тэгээд угаас нэгт орцсон байгаа. За за за. За гш. Йоо ёо. Йоо ёо. Сэтэр цэгэр цас хүүхэд нь миний тухай толгоогоо цэгцээ. За сайн тест тий. Миний тухай толгоогоо цэгцээ тийрэд найзах юм. Орцгоо. Ер нь манай анги нэг ийм. Надад бол нэлээд цас орж шүү те. Аа. Гадаа л үнэхээр гоё харагдаж байна. Эд гэхдээ ямар нэг хурдан шуурга байна. Шуурхай шүү дээ. Би тийм сэтгүүлч Тийм юм. Шөнийн толь моль те. Ямар муу шаач ихэртэй өмчтэй хөл авшаа. Буудал муудал руу ингэж орж ирж би ирлээ. Ярилцлага нэгж орж. Мань харьлаа шүү. Харин харих уу? Харьяа гэсэн. Хоёул заалаар нь орж харчаа тэгээ. Ягаан өнгөтэйсэн. За bye vlog. Хин тэгэл өхний он. How can we go back? Тэр ингээд одоо хүн болгон ингээд контрол алдаж эхэлж байгаа байхгүй энэ газар хөдлөлтөөс бүгд галзуурч эхэлж байна. Яасаа гэнэ золоо шиг тэгсэр. Мэ тэгсэр үзээ. Үгүй нөө яа золооч яасаа гэж. За bye guys, өнөөдөр day.